За сайн байна уу. Тэгээ манайх Action Group баг гэдэг Монголын олон тоглогчийн тоглогчдын баг байна. За ингээ манай баг маань болохоор одоо 2007 оноос хойш ажиллаад өдгөө 10 жил болж байна. Тэгээд багийн нийт бүрэлдэхүүний хувьд бол яг үндсэн гишүүдийн тоо бол 15 байна. Тэгээд ерөнхийдөө бол анх байгуулагдсан 3 гишүүн 3 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагч гэсэн. Тэгээд өдгөө бол одоо ингээд нийт 15 хүний бүрэлдэхүүнтэй маш том өнөр өдгөн баг болсон байна. Монголдо бол маш олон кинонуудад ажилласан. Тэгээд сая Hollywood-ийн төвшөнд одоо бас олон кинонд бас ажиллажээ. Тэгээд ер нь бол амжилттай ажиллал ирсэн байна. За тэгээд одоо манайх болохоор сая Мулан руу болохоор 50 стандарт ирсэн байна. 50 стандартаас 25 нь болохоор манай баг манай багийн нэг төргийнх нь ингэж явсан байгаа. А 25 нь нөгөө 25 нь болохоор Тэнгэрийн чанаас гээд манай Мортон каскадорх нь орж авсан байгаа. За тэгээд бид нар 50-аа тэнцээ очоод нөгөө гоё газар үзээд бас тэнцээ туршлага зааад тий бас хийж чадах юм аа хийгээд морин дээр яаж болох вэ? Бүх юм гоё ингээд сэтгэл хангалуун хийчихэд ирсэн л гэж бодож байна. Тэгээд болохоор 15 нь болохоор стандарт орлон тоглогчоор яг явсан стандартын мэрэгчлэр үлдсэн 35 нь болохоор horse rider буюу морь унаачд гэдгээр явсан байхгүй. Тэнцээ очоод нэгэд стандууд нь яг стандартын ажлыг яг үнэхээр гоё сайн хийж чадсан. Тэнгүүтээ тэнцээс бас жүжигчдийн орлон тоглогч буюу жүжигчдийн даавал бол хийсэн байна. Бас манайханаас тий. Жүжигчдийн даавлыг манай нөгөө нэг Экшн группагийн үндсэн байгуулалт 3 гишүүний 1 Лаки буюу Лавсун гэдэг манай ах маань жилийн хорс дабл гэсэн. Манай райдинг дабл тий. Ер нь бол яг өөрийнхөө үндсэн мэрэгчлэр яг орлон төлөвчүүдийн мэрэгчлэр бол ажилласан л гэсэн үг л дээ. Тэгээд яг 15 гишүүний 15 хүний үед бол нөгөө нэг яг өөрсдийн яг үндсэн мэрэгчл болох орлон төлөвчөөр ажилласан. Тэр нь бол ер нь бол тэгээд Hollywood очоод тийм төвшөнд ажиллана гэдэг бол бидний хувьд бол маш тааш том ад завшаа. Ад завшаа амжилт одоо юу гэдэг вэ? Тэр бүх зүйл болж байна. Өөрсөн бол үлдсэн 35% бол яг horse rider бүр тэр үүргэл хүсгэсэн байна. Тэгээд тэрний хувьд бол тэгээд яг бидний яг авч ажилласан хүмүүсийн хувьд бол маш өндөр сэтгэлтэй л үлдсэн гэж ойлгож байна. Би бол яг нөгөө нэг 35-да яг horse rider мөрөнөж буюу horse rider манай зэрэг болохоор яг
яг орлон төлөгчээр ажилласан гэсэн үг. Тэгээд тэнцээ бас нэг мориноос унах түрүүг мөр бас хийсэн. Бас тэр түрүүг маань үнэхээр сайн амжилттай болсон. Тэгээд яг тэнцээ тийм газар очиад тийм түрүүгээ хийгээд ингээд гоё яг мэрэгчлэр ажиллаад ингээд юм гот амар гоё санагдсан. А эртлүүд бол эртлүүд байгаа. Угаас тэр байга. Ямар ч зүйл юм тайлбар. Тэгэхээр тэрийг бид нар яаж давхаа гэхэлэр мэдээч хэрэг тий нөгөө нэг энгийн цагт хөөсөх гаргуул одоо надад дайрын цаг тус байгаа гэдэг шүү дээ. Тэр шиг бид нар одоо байнга бэлтгэлээ хийдэг, хөөсөх сайн гаргадаг. Бэлтгэлээ сайн хийсний ачаар л ер нь бэрхшээл юм л ер нь бага. Манайхаас болохоор лаки ах буюу Төвшин Баатар гэдэг одоо бас олон тоглогчор ажилласан нэг тал байгаа. Манай багийн амьтач хэдтэй нэг алдартай үйлчлэгчний бас хорс даг олон тоглогч нь исмэ. Одоо тэр хүний морь унд хэсэг нь тэр хүн манай хүн гэсэн үг байхгүй. Тэгээд хурдтай тагвихтэй морьтойгоо харайлгах юм даа. Тэгээд морьтойгоо зүгээр ингээд яаж хавилтай газар мутраа явна штэ. Тэр үед бол ялцгүй олон тоглогч буюу даавлна. Морин дээр морч жав. Морин одоо сургач гүшүүдтэй үү те. Ер нь бол аюулгүй байдлыг хангаж ажиллах гэсэн. Тэгээд тэнд болохоор аюулгүй байдал гэдэг ямиг бол маш сайн хангасан байсан. Тэгээд тийм ч үчирс одоо бидний хувьд бол ямар нэгэн тийм алдаа мадаггүй тэгээд ер нь бол маш гоё л ажиллаад ирсэн дээ. Сүүлд гарсан одоо зүрхний хилэн байна. Бас үлгэртийн нэг шуугласан шүү дээ. Бас маш нууц хоёр байна те. Байдаг богд. Тэр байна. Тэгээ гих мэтчлэн үргэлэг, тэ 10 одрогч гэх юм уу тэ. Бүх одоо Монголын экшн болон талантик кинонуудыг дараагийн бид нар олж авсан байгаа. Сүүлхэрсэн Mongolian Connection тэ. Mongolian Connection. Тэр бас аягүй гол кино шүү дээ. Бас Hollywood-аас нөгөө нэг мэрэгчлийн найруулагч буюу бас нэг тулаан найруулагч нэрсэн, тулаан гардаг координатор нэрсэн. Тэгээд тэдэртэй хамтарч ажиллахад бас өндөр гайс. Ер нь бол тэгэл connection бол ингээд Hollywood стандартыг Монголд нөтгшүүлэх гэсэн тийм л ер нь зорилготой байсан. Тэгээд тэрэнд нь бол маш амжилттай л хэрэгцэн лээ. Тэгээд яг Hollywood-аас найруулагчийн авчраад, stand coordinator-ын авчраад тэгээд хийхлээр ер нь бол Hollywood руу ингээд ер нь бол алхсан л тийм том кино болсон гэсэн. Тэгэхээр тэр кинонд ажиллахад бол маш гоё байсан. Тэр кино одоо ингээд тэр кинонд ажиллаад Hollywood очоод ажиллахад бол одоо ингээд хоорондоо ямар ялгаатай байх вэ гэдэг юм уу тий. Ер нь бол connection бол маш том кино болсон. Тэгээд ер нь бол Hollywood л гэсэн үг дээ. Хөдөө жирэх зорилго маань тэгэл Hollywood руу л гарч. Ер нь тэгэл Монголын нэрийг л дэлхийд мандуулж явах гэсэн шүү дээ. Тэр маань л ер нь тэн зорилго болж байгаа юм да. Эхлээ ингээл бас өөрөө төдчнээс кайф аав. Сүүлд үлдсэн хэд маань жилт хэд хамтарч ажилласан бэлээ. Тэ. Бид хэд болохоор зарим хэд нь болохоор ихний 35 нь болохоор ингээд яваад гисэн. Буцаа Монгол руу ажиллаа ячаад байж мэдэр унчаад тэ яваад. Дараа нь дахиад нэг хэд хүмүүс нь яваад тэнцээ нэг 7 8 хүн үлдлээ. Тэгээд тэнцээ нэг үлдээдэл зургууд нь авч тасгсан байхгүй. Тэнцээ нэг. Тэнгүүд тэнцээ нэг жилт ирээд тэднэртэй хамт ингээд зургууд олж ирсэн юм бэлээ. Гэтэ маш гоё байсан гэж хэлээ. Жилтлийг харах үнээр гоё байлаа гэж хэлээ. Яагаад ч юм тэгээд аргагүй шүү дээ. Бас л багаас ахвалал жийлэг өсөөл үзсэн. Үзэл өссөн. Санилж чадсан. Монголчууд маш их дуртай байсан тий. Бүгд ингээд манай эхний нэг үеэлж их нэг явахад бүгд ингээд өөйлж ийсэн бүр ингээд. Ингээд дууд бол манайхан ч 3 дууд болсон гэж байна тий. Тэгэхэд ингээд бүгд өөйлж ийсэн гэж байгаа. Монголчууд үнэхээр гоё. Тэгээд ингээд хэлсэн өгнүүд нь амар гоё. Монголчуудтай ингээд хамтарч ажиллах нь үнэхээр амар байна тий. Үнэхээр гоё юм. Шилжмэл бид төч ингээд зураг аваал та дуусчаал ингээд кемп руугаа алхаж явахтаа ингээд 200-аар ороод ингээд сэрэгжилттэй. Яг ингээд гоё ингээд явсан гот.
тэр хүмүүс төртлөө амар гоё гэдэг ажиллахад амар гоо байхгүй. Нэг хүнд нэлмгүй цаашаа бүнг гэж бүгд яг нэг тэр биелүүлдэг те. Тэгэж явсан гол. Одоо тэнд ингээд маш том юм багууд байгаа л та ингээд костюмны баг, одоо продюсерын баг, зураг авалтын баг, туслахуудын баг ч гэдэг юм уу тэгээл маш олон багууд байгаа. Тэр багууд бол ингээд бид нэртэй ингээд хамтар ажиллахад бол маш гоё байсан. Та нартай ингээд дахиад ажиллах хүсэлтэй байна. Тэр бүх юмыг бол байн бол илэрхийлдэг тий. Тэгээд тэнд бол ингээд маш олон орноос одоо Америк, Англи, Австрал, Хятад, ингээд Франц гээл маш олон үндэстэй ингээд орондоо ингээд сүлдтэй ажилласан. Дээрээс нь ингээд ер нь бол манай баг хамт бол нийт 54 хүнтэй байсан. Гэхдээ тэнд ажиллаж байгаа ер нь бол хамгийн том баг байсан. Тэгээд манай баг болохоор хагас чиглэлтийн байдлаар маш юм хэцэгцтэй, журамтай байсан учраас одоо тэр хүмүүсийн тэр талархлыг одоо хүлээсэн гэж.